хараад энэ жил одоо ингэж үзэхэд зогсчихлоо доо. Ер нь бол Мазада гэдэг тэмцээн бол одоо 4-5 дахь жилдээ зохиогдож байгаа их нэр үндэстэй тэмцээн л дээ. Яг энэ Аврал төрлийн тэмцээн дотор бол чанар шансаагаараа бол хоёрт ордог тэмцээн. Зэрлэг гэдэг одоо бид нар улсын аврал гэж хэлээд байгаа. Зэрлэг дөрвийн дөрвийн дараа ордог. Дандаа сайн тамирчид ордог. Их хөрсөлтөөтэй тийм тэмцээн байдаг. Энэ бол хүн болгоны хобби. Ойролцоогоор нэг 200 тамирчин орж байгаа юм уу? Манай тэмцээнүүд ер нь олон улсын жишгтэр нь хүрээд байгаа шүү. Бүхэл юм зохион байгуулалтаа сайхан байна. 19 оны Мазала тэмцээн маань Бартасаад ихтэй сайхан тэмцээн боллоо. Надад энэ аль тэмцээнээс нэг гол тохгүй. Сайхан байна. Олон улсын томоохон тэмцээнд дэлхийд одоо зэрэглэлээр 9 ордог тэмцээн дээр бас манай баг тамирчид очиж бас туршлага судалсан. Ер нь бол Монголд олон улсын хэмжээний одоо томоохон уралдаан тэмцээн яг өөрсдийнхөө одоо энэ төрлөөр зохион байгуулалт бол бэлэн болсон гэж дүгнэлт бол одоо хурж болохоор болсон байна.